Би удам багсан гурхайч юм. Бид өглөөний нар үчийн бүрий халан хүүтэнд шантарлаггүй ажилладаг. Бид таны төлөө, таны хүүхдийн гэрэл дээрээтэн төлөө ажиллахтаа үргэлж болохдаг. 20-р зууны манлайн бүтээн байгуулалт болсон Эрдэнэ өдрөөрөө би болон манай хамт олон баярлалаа. Манай аавч цаг наргүй ажиллах уурхач хүмүүс. Тэд хүн хүчээр ажиллаж чулуунаас зис гаргаж авдаг. Бид баян ус. Яагадгүйл би зисийг алт гэж боддог. Монгол улсын эдийн засгийн хөгжилд томоохон нөлөө үзүүлдэг Эрдэнэ төвлөрт ажилдгаараа би болон бид багтдаг. Би Эрдэнэ төвлөрийн анхны эзэлтийн эзэн Эрдэнэ төвлөртэй 40 жил хамт өнгөрөөчээ. Монгол айл бүрийн хавцралын төлөө хөдөлмөрлөж байснаараа бид багтдаг.